За сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Өнөөдөр 2030 нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр бид та бүхэндээ ер нь Монгол улсын ер нь ганцхан Монгол улс чинь дэлхийд одоо нэлээд тийм одоо бүр байнгын анхаарлын төвд байдаг. Байнгын одоо өдөр тутмын бидний өдөр тутмын амьдралд одоо юу яадаг? Нөлөөлдөг жижиг дунд үйл бизнесийг хөндөж ярих гэж байна. Тэр өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын орлогч дарга Саран Даваа хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд ер нь бол манай нэвтрүүлэг их чөлөөтэй. Гол нь үзэгчдээ чөлөөтэйгээр тийм юу өгөх одоо яг сэдвийнхаа хүрээнд зөв ойлголтыг ямар нэгэн байдлаар хажуу тишээ, баруун тишээ, зүүн тишээ гэж хазаасан байдлаар шиг бодиттой байдлыг дүгнэлт шинжилгээ хийж өгдөг нэг ийм онцлогтой нэвтрүүлэг байгаа юм л та. Тэгэхээр ерөнхийдөө бол өнөөдрийн жижиг дунд бизнес гэдэг бол яа харахгүй манай ярих сэдвүүдийн нэг юм аа. Яагаад тэгэхээр нийт Монгол улсын одоо ажиллах насны иргэдийн 18% буюу 363 мянган хүн одоо жижиг дунд бизнес эрхэлж ажиллаж амьдралаа залгуулдаг юм байна. Тэгээ Монгол улсын ерөнхий эдийн засгийг авч явдаг салбар нь өөрөө жижиг дунд бизнес байж байгаа тийм ээ. Тэгэхээр тэгээд хүн тэрнээс гадна нийт 83% одоо нийт аж ахуйн нэгжүүд нь бичил бизнес байд юм. Тэгэхээр бичил бизнес, жижиг дунд бизнес, мөн одоо том корпорац гэсэн иймэрхүү компани корпорац гэсэн эднэрийн том ялгаа байдаг л. Тэгэхээр бас магадгүй зүгээр манай зарим үзэгчдээ энэ талаар бас дутуу ойлголттой байж магадгүй. Тэгэхээр энэ дээр яг жижиг дунд бизнес гэж яг юу юм бэ гэдэг их л хэлээ. Юу ярилцээ л да. Дунд үйлдвэрлэлийг ерөнхийдөө дэлхийн нийтээрээ бол ерөнхийдөө маш хаш холбогдлоо. Тэгээд тэр сүүлийн ялангуяа жилүүдэд 2000 оноос хойш Монгол улс ялангуяа жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуульч гэдэг юм уу тий. Хөтөл жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөтөлбөрч гэдэг юм уу. Ийм бодлогын бичүү гарамтууд гараад ерөнхийдөө энэ жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжээ гэдэг ойлголт маань нэлийн явж байна. За тэгэхээр бол ерөнхийдөө хуулиар бид нар харах юм бол яг ажилчдын тооны орлогоор нь ингээд тодорхойлцсон зүйл байдаг. Тэр нь болохоор нэг их хурдтай ажиллах стыг нь бол одоо 100 сая хүртэлх орлоготой гэдэг байгууллагуудыг ер нь бол одоо жижиг авч хүн нэг жишээ гэдэг юм уу. За одоо 50 хүртэлхийн одоо 50 хүртэлх бөгөөд 100-аас 3 тэрбум хүртэлхийн одоо дундч гэдэг юм уу. Тэ? За 3 тэрбумаас дээшээ болон 100-аас дээш ажиллах стыг бол одоо за одоо томч гэдэг юм уу. Ийм ангиллууд байдаг. Гэхдээ ер нь бол бас нэг микро гэдэг ойлголтыг бол бид нар бол яг хаа ингээд тусад нь авч үздэг Монгол улсын бол бичил бизнес. А тэдгээр хүмүүс маань ажлын байр бий болгоод татвар төлөөд одоо гэдгээсээ илүүтэйгээр өөрөө өөрийгөө одоо ингээд өөрийнхөө хэрэгцээ хангаж байна гэдэг утгаар өөрөө өөрийн ажлын байраар хангаж байна гэдэг утгаараа бас ингэж авч явдаг. Тийм ойлголт л ерөнхийдөө нийтлэг хандлага байдаг гэж ойлгот тий. Монгол улсын эдийн засгийн өсөлтийг бий болгож байгаа одоо хамгийн чухал одоо мотор шүү дээ тийм ээ. Жижиг дунд бизнес. Тэр энэ дээр бэлгүүм нэг юм байгаа ч ерхий макро төвшөнд. Юу 2004 оны байдлаар манай Монгол улсад нийт 26 мянган аж ахуй нэгж байсан юм байна. Энэ 26 мянган аж ахуй нэгжээс ойролцоогоор 22 мянган аж ахуй нэгж нь бол бичил бизнес. Энэ маань бол 1-9 ажилтнтай байгууллагууд гэсэн үг л дээ. Өнөөдрийн байдлаар нийт 59,800 аж ахуй нэгж бол татвар төлөөд байж байна. А энэ байгууллагуудаас нийт 51 орчим мянган нь бол бичил бизнес гэсэн. Тэгэхээр нийт бизнесүүдийн маань 83% нь бичил бизнес рүү орчиж байгаа байхгүй. А үүн дээр нөгөө нэг дунд буюу жижиг үйлдвэрлүүдэд нэмэхлээр бүр их л болно л доо. А зөвхөн өшөөний сонирхолтой санаа маань гэх юм бол энэ жижиг дунд бизнес үйлдвэрлэгчид мөн хувийн хөвшил маань нийлээд бол манай төсвийн орлогын бараг 25% бол өнгөрсөн 15 жилийн хугацаанд бүрдүүлсээр ирсэн. А 2012 оны байдлаар хамгийн сүүлийн судалгаа байна л да. Энэ дээр бол нийт төсвийн орлого нь 24% нь бол иймэрхүү манай Монголын аж ахуйн нэгжүүд ажилтнаа жижиг үйлдвэрлэлийн төлсөн татвараас бол бүрдүүлсэн байна л да. А гэхдээ энэ жижиг дунд үйлдвэрлэлийн эдийн засагт үзүүлэх үр нөлөөг нь зөвхөн татвараар бас авч үзэж бас болохгүй юм байна. А энэ дээр бас манай нэвтрүүлэгч цуг оролцогч нар маань илүү одоо цааш нь гүнзгийрүүлж ярих болов уу гэж боддог. Жижиг дунд бизнесийн одоо хөгжлийн тухай бид нэр маш олон жил ярьсан. За ийшээ бол мэдээж нэлээд олон төсөл хөтөлбөрүүд за бас олон 10 тэрэм төгрөний хөрөнгө оруулалтыг бол хийгдсэн байгаа. За нэг талаас мэдээж одоо ийм төрөөс дэмжлэг үзүүлнэ гэдэг нь маш чухал. А нөгөө талаас бас энэ
хөрөнгө оруулалтын эмчилгүүд маань төдийлөн одоо дөрвөттэй ажлын байр, за бүтээгдэхүүн экспортыг бол дэмжихгүй байна гэдэг юм бас зэмлэл одоо ийм бас яринууд бол явдаг. Тэгэхээр энэ бүх одоо яриг дэнслэхийн тулд бид нар юуны өмнө улс орны эдийн засгийн одоо нийт одоо бүхэлд нь бол харах хэвээр. За энд бол мэдээж Монгол улс бол эдийн засаг хүчтэй байхын тулд заавал экспорт хийдэг ийм үйлдвэрлэлийг бий болгох хэвээр. А гэтэл нэг жижиг дунд бизнес дангаараа одоо экспортын төвшөнд гарах үйлдвэрлэлийг бол бий болох боломжгүй. Тэгэхээр ер нь экспорт гэдэг иймийг бол том корпорац эсвэл маш олон одоо чадварлаг жижиг дунд бизнесуд нийлсэн кластерл хийх боломжтой. Цэнгүүний хувьд за цэнгүүн тэгвэл юу яаж гэж бид нарт бизнес эрхлэх орчин ерөнхийдөө макро төвшөнд бас ямар хөө вэ? Олон улсын индексүүд юу гэж хэлдэг юм манай бизнес эрх орчныг? Яг Монгол улсын хувьд бол одоо Дэлхийн банкнаас гаргасан судалгаа Монгол одоо бизнес эрхлэх орчин гэдэг судалгаагаар бол 2014 онд 70 байж байгаа 15 он 72 буюу 2 орноор ингээд бууцсан байна л да. Дэлхийд бол тэгж харагдж байгаа. Бас эдийн засгийн чөлөөт индекс буюу эдийн засгийн эрчлөөний индекс гээд Heritage Fund-аас гаргадаг судалгаагаар бол манайх 96-д чагсаж байгаа. Тэгэхээр яг ер нь нэг 180 орн байна гэхэд нэг талд нь тал хэд нь л явж байна л да. Яг бизнес хийх орчин одоо бизнес хийх орчин маань бас тийм таатай биш үү те? Бас яг тийм ч таатай бол биш байна. Гэхдээ яг жижиг орны хувьд бол энэ бол нэг чамлахаар тийм үзүүлэлт биш. Манай улсын хувьд бол жижиг дунд үйлдвэрийг дэмжихээр айгүй олон төрлийн үйл ажиллагаанд явж байгаа санхүүжилтийн дэмжлэг явж байгаа хэрэг тийм нэг талаар хэлэхээр баг. Дээрэс нь одоо жижиг дунд үйлдвэрийг эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдэд одоо тоног төхөөрөмж гаднаас импортлох бол тэр гайлийн татвараас нь чөлөөлдөг юм уу, нөөтөөс чөлөөлөх юм уу, тиймэрхүү арга хэмжээнд авч байгаа. Яалчгүй Монгол улсад өөрсдөө тоног төхөөрөмж үйлдвэрлэж байгаа тохиолдол бол бага байх. Ихэнх одоо жижиг дунд үйлдвэрийн бизнес хийж байгаа хүмүүс бол гаднаас тоног төхөөрөмж үйлдвэр оруулж ирж аж ахуйг эрхэлж байгаа. Тийм л нөхцөл байгаа. Яг одоо банкод аж ахуй миний судалгаагаар Монгол банкнаас нэг судалгаа гаргасан байлаа 2011 онд. Тэн дээр юу гэж гарсан бэ гэхээр ер нь бол жижиг дунд үйлдвэрийг дэмжиж байгаа хэн дэмжиж байна гэж санал асуулга авахд ерөөхд арилжааны банкуд их дэмжлэгээ гэсэн 46% одоо асуулгаар одоо 46% нь арилжааны банкуд одоо дэмжлэг үзүүлж байгаа гэсэн тийм санхүүжилттэй дэмжлэг үзүүлж байгаа гэсэн тийм харсан. Тэгэхээр хардаа ийм байгаа юм л да. Зөвхөн жижиг дунд бизнесийг жижиг дунд бизнес эрхлэгчдийн гол одоо тархиа өвтгдөг гол одоо асуудал нь ерөөс санхүүжилтийн асуудал байдаг юм шиг байна. Мэдээч шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ер нь за санхүүжилтийн асуудал яриа хасан бас ер нь орчноо яриад дуусчих. Бас одоо бизнес эрхлэхэд ямар эрсдлүүд байгаа юм уу? Танах чинь бас юу ядгэн шүү дээ. Айгүй их тийм эрсдлийн форум өгдөг. Тэр форумоос бас янз янзын зөвлөмжүүд гардаг л да. Тэгэхээр тэрийг базаад ингээд ер нь хийдэ хэлгээд өнгөрсөн оны судалгаагаар байдаг хаа. Энэ валютын шиг эрсдэл гэдэг юмыг бол нэлээд өндөрт явж ирсэн. За тэгээд дээрэс нь одоо хөгжих боломжийн талаар ярих юм бол энэ бол түрүү хэллээ манай эдийн засгийн хувьд бол нэлээд томоохон хөдөлгч хүч нь бол ялцчихгүй байх ёстой. За зүгээр тэргуун игнэнд байх уу гэж ярил мэдээж хэрэг өөр асуудал бол бах. За дээрэс нь түрүүн санхүүжилтийн боломжуудыг ярьлаа. За эргүүлээд манай улсыг ингээ харах юм бол санхүүгийн зах зээл маань өөрө ихэнх хувь нь банкны секторынхаа нуруунд дөрөв явж байгаа. За тэгэхээр одоо жижиг дунд бизнесийн хувьд бол их үсрээ бүрдүүлэхийн тулд одоо бизнесээ эхлүүлэхийн тулд бол тэр шаардлагатай капиталыг нэг бол зээлээр явуулна, а нэг бол өөрийн хөрөнгөөрөө санхүүжүүлнэ, а эсвэл өөрийнхөө хувьцаа хүнд хийнийг санал болгоно, тийм ээ. За тэгэхээр энэ тал дээр бол манайх бол яг харьцангуй хөгжиж байгаа орны хувьд бол түрүүн хэллээ бас нэг тийм чамлахаар тоол бас биш. А гэхдээ бид цаашаа илүү хол явъя гэж бодож байгаа бол энэ санхүүжилтийн арга механизм дээр илүү их анхаарах ёстой юм болов гэж би бас тодорхойлж байна. Улс орны тухайн эдийн засгийн системийн энэ жижиг дунд үйлдвэрлэлийг эрхлэгчд хэр чанартай байна вэ гэдгийг өнөөдөр бид нар бас хөндөж ярих хэрэгтэй болов. Тэр аюул чухал асуудал. Ягаад гэвэл жижиг дунд үйлдвэрлэгч нар маань хэдийгээр ажлын байрны ихэнхийг бий болгож, эдийн засгийн үйлдвэрлэлийн ихэнхийг бий болгодог боловч эдгээр маань эргээд эрсдэл аюул өндөртэй бизнес хийж байна. Эрсдэл өндөртэй бизнес хийдэг гэдэг үүднээс насжилт аюул богинтэй байдаг. Дампуурах магадлал аюул өндөртэй байдаг. Үүнийгээ дагаад бас ажлын байрыг устгах бас нэгэн боломж нь олж байгаа юм байна.
Тэгэхээр аливаа эдийн засагт байгаа жижиг дунд үйлдвэрлүүд бол аль болохоор уг нь урт хугацаанд тогтвортой ажиллаж чадах юм бол тухайн эдийн засагт эргэн нөлөө үзүүлж байгаа. Гэтэл ойр ойрхон дампуурал, ойр ойрхон бизнесийн циклд өртөөд байх юм бол эргээд эдийн засагта бараг сөрөг нөлөө үзүүлээд эхэлчихэж байгаа юм. Тэгэхээр энэ талыг бас манай оролцогч нар маань бас бодоосой. Тэгэхээр төрөөс баримтлах бодлого ярих хэрэгтэй бид нар. Төрөөс одоо жижиг дунд бизнесийг дэмжиж, жижиг дунд үйлдвэрлэлийг за тогтвортойгоор хөгжүүлэхэд төрөөс энэ хит энэ чинь суурийн орчныг бүрдүүлж гэж байгаа шүү дээ, тийм ээ. Хууль тогтоомжийг гаргаж гэж байгаа. Хамгийн гол нь өрсөлдөөнтэй, дээрэс нь шударга тоглолт, бизнесийн тоглолт явуулахад төрөөс ямар одоо орчин бүрдүүлж өгч дээ гэдэг асуудал ярих хэрэгтэй байх л та. Манайд чинь жижиг дунд бизнесийн хууль гэж, жижиг дунд бизнесийн хууль байгаа, тийм ээ. Ер нь бол миний ойлгосноор жижиг дунд үйлдвэр гэдэг нь өөрөө бас яг бэлгийн хэлсэн эрсэлттэй бизнес. А энийг нь бол яг төрөөс нэг юм дутагтаад байгаа гэж би зүгээр дотоо бодож байгаа юм нь бол мэрэгчлийн зөвлөгөө дутагтаад байна уу гэж хараад байна. Европт юм уу бусад орнд бол бас яг бүр жижиг дунд үйлдвэрт зориулсан тийм төрийн бас байгууллага байгуулагдсан. Тэдгээр нь зөвхөн ингээд санхүүжилтийн дэмжлэг үзүүлэхээс гадна энэ бизнесээ яаж зүг хийх үү? Ямар эрсдэл байх вэ? Эрсдэл тооцоолоход нь бас тусалцаа үзүүлдэг, зөвлөгөө үзүүлдэг. Тэгээд хүний одоо ажиллах хүчнээ яаж бэлтэх вэ? Хуцаанда яаж амьдрах вэ? Тэр жижиг бизнесээ яаж том одоо корпорац болох вэ? Одоо нэг юм уу гэдэг чинь өнөөдрийн жижиг дунд үйлдвэр маргаашийн корпорац гэдэг те. Ингээд аваад үзэх юм бол сүүлийн нэг 5 жил ал жилд 55 орчим тэрбум төгрөгийн дэмжлэгийг бол үзүүлсэн байгаа. А тэгээд тэр 55 орчим тэрбум төгрөгийн дэмжлэгийг нийт жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн 18% нь тэр дэмжлэгээс одоо тодорхой хэмжээнд авсан байгаа юм л да. А тэглээгээд үнэхээр бас жижиг дунд үйлдвэрлэл хөгжөөд байна уу гэхээр бас нэг асуултын тэмдэг тий. А эсвэл одоо кластер гэж бид нэр яриад байгаа. Одоо 10-аас 20 магадгүй 50 хүртэл тооны жижиг дунд бизнесүүд нийлээд нэг эцсийн бүтээгдэхүүнийг бий болгоод тэр нь Хятадын, Оросын, Японы, Америкийн зах зээл дээр гарахад өрсөлдөх чадвартай байдаг. Ийм том зах зээлийг, том үйлдвэрлэлийн дамжлагыг одоо хөгжүүлэх чиглэлээр жижиг дунд бизнесийг одоо авч үзэхгүй бол болохгүй болчихжээ. Тэгэхгүй нэг 5 хүнтэй одоо ажихуй нэгжид зээл өгөөд нөгөө 5 хүнтэй жижигхэн бизнес маань өргөжөөд олон улсын зах зээл рүү гарна гэдэг нь боломжгүй байна. Энэ чинь өөрөө хүний нөөц, санхүү, маркетинг, гадаад худалдаа, үйлдвэрлэл, технологи гэд цогц юмыг хамарсан байж ээж тухайн үйлдвэр болгон жижиг дунд бизнес болгоо одоо өөрсдийнхөө өртгийг, нэмүү өртгийг бараа бүтээгдэхүүн чингээж ээж олон улсад өрсөлдөх чадвартай болно. Тэгэхээр энэ чиглэл рүү бид нэр одоо бодлогын том зарчмын өөрчлөлт хийхгүй болохгүй нэ. Тэгээ нөгөө талд би юу ярих гэдэг юм бэ гэхээр энэ манад бол юм альва нэг юм явахта нэг хавтгаа явдаг штэ тий. Зорилттой бүлгэн хийний ингээд тодорхойлохоос илүүгээр бүгдээр ингээд захирал болох гээд бүгд би компани агуулж болох юм байна. Бүгд би одоо энэ инженер байхаасаа илүү технологич байхаасаа илүү одоо менежер байхаасаа илүү би захирал байх гэсэн энэ хандлагыг авих явц юм болов гэж ялангуяа орон нутгийн түвшинд энэ хандлага бол маш их ажиглагддаг. Тэртээ дүргөө талх нарийн боо үйлдвэрлэж байгаа 24-25 компани байтал ахиад зээл аваа босоод ирж байгаа 20-30 компани гараад ирж. Тэн гол нь нөгөө хүний нөөцийн асуудал лээ. Нөгөө зах зээлийн хомсдмол байдал байна тий. Жижигхэн зах зээл ааш. Нөгөө зах зээл бол өсөөгөө байгаа штэ. Гэтэл нөгөөний ингээд жижиг дунд үйлдвэрлэл гэдэг утгаар явуулчлаар хүмүүс маань өөрсдөнд нь сонирхол байгаад байдаг бизнес эрхлэх. Тэр нь бол буруу биш гэж байна. А нөгөө талаас энэ бодлогыг чиглүүлэхдээ дэмжлэг юм бүх юмыг чиглүүлэхдээ арай тийм чиглэлтэй зорилготой. Тэгээ нөгөө талаас энэ дээр бас ярих зүйл бол энэ салбарын уялдаа холбоо салбарын гэдэг гол зүйлийг бас бид нараа яг ямар салбараас жижиг дунд үйлдвэрлэлөө хөгжүүлэх гэдэг таа, аль нь дээр нь илүү боломж байгаа гэдэг тал юм байхгүйгээр блокны одоо 60,000 төсөл байлаа гэхэд одоо блокны 30,000 төсөл байх. Одоо үнэхээр хэрэгтэй юу гэдэг. Тэгэхээр энэ мэт ийм асуудлуудаас байгаа гэдгийг дурдахыг хүсэж байна. Тэгээд миний нөгөө нэг илүү их бас бид нар санхүү мэдээ санхүүжилт мэдээ чухал байгаа.
Тэгээ нөгөө талаас бол түрүү ярьсантай консалтинг гэдэг зөвлөх үйлчилгээ бол яхаа аргагүй маш их чухал. Бид нар сая нөгөө Тайваны жижиг дунд үйлдвэрлэгчтэй ингээд яваад ирэхэд жилд ойролцоогоор 30 мянга гаруй энэ жижиг үйлдвэрлэл шинээр нэмэгдэж өсөж бий болж явж байгаа байхгүй. Тэгээ тэдний ихэвчлэн зорилт нь бол гадаад зах зээл рүү илүү их гарах тийм боломжийг нь улс нь өөрөө бий болгосон. Тэгээ сая 300 мянган аж ахуйн нэг жижиг дунд үйлдвэрлэгч нар тэр улсад байж байна. Тэгэхэд өнөөдөр Монголд бол нэг 50-60 мянгатай одоо сүүлийн 5-6 жил бид нар явж ирлээ тий. Тэгээ нөгөө талаар санал нийлэхгүй байл та. Юун дээр нийлэхгүй байгаагаас эхлээ ярьчи. Нөгөө хүн болгон захирал болох сонирхолтой, хүн болгон төсөл эзэмших сонирхолтой байна. Энэ нь дутагдал байгаа юм шиг яриад байна шүү дээ. Миний хувьд бол энийг дутагдал гэж ойлгохгүй. Энэ нь бол цанаас л хүнд угаасаа байх хэрэгтэй сонирхол болов. Аа хамгийн гол нь тэр улсуудад яагаад тэр нөгөө зээл тусламж нь очиод байна вэ гэдэг дээр нь илүү бид нар анхаарлаа төвлөрүүлж өнөр харах хэрэгтэй байх та. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихийн тулд бол зөвхөн өнөөдөр төрөөс хөнгөлтэй зээл тусламж өгөөд хөнгөлтэй мөнгө өгөөд энийгээр бол асуудлыг шийдэж бол чадахгүй. Яг л төрүүчих шиг одоо 23 одоо бооны үйлдвэр байж хахад дахиад 24-т хийх нээхэл тийм асуудал бол гарна. Тэгэхээр энэ дээр эдийн засгийн илүү баг хохирол үүсчихэж байгаа юм л да. Жижиг дунд үйлдвэрлэл буюу одоо манай Монгол улсын хувьд бол нэг үйлдвэрлэхэд хувийн салбар болчиход шүү дээ. Хувийн салбараа дэмжихийн тулд нийт бид нарт айгүй тийм цогц тийм макро эдийн засгийн болон бодлогын тийм орчнууд дэд бүтцийн орчнууд байх хэрэгтэй юм шиг. Ер нь онлын хувьд дэлхийн одоо эрдэмтдүүд бол эдийн засгт энийг нэг дөрвөн чухал хүчин зүйлд бол хувааж авч үзтiin байлээ. Энд дээр нэгдүгээрт нь бол макро эдийн засгийн орчин байх шаардлагатай гэж байгаа. Хоёрдугаарт нь бизнесийн орчин өөрөө байх шаардлагатай. Бизнесийн орчинд эргээд нөгөө хууль эрх зүйн орчин ороод ирж байгаа. Мөн түншлэн хөгжих боломж аа. Тэгээд хамгийн сүүлд нь төрөөс бодол, төрөөс баримтлах бодлого байгаа. Гэтэл манай Монголд ярихлаар яадгүй гэхлээр төрөөс баримтлах бодлого төрөнд нь ярьчаад нөгөө макро орчныг нь тийм ээ, нөгөө бизнесийн орчныг нь тэгээд нөгөө хөгжих боломж дэд бүтцийг нь орхигдуулчихлаа. Тэгэхээр энэ бүгдийг цөмөр өнөндөр бас яриасэ гэж би бас бодож байна л да. Энэ ч бас дурдахлаа л да. Жижиг дунд бизнес маань өөрөө маш өндөр эрсдэлтэйгээд за өнгөрсөн 7 хоногт бизнесийн дэд хэмжээний уулзалтыгээр бас нэг юм ярьлаа. Хөрөнгийн бирж буюу одоо манай хөрөнгийн зах дээр маань компаниуд ер нь яагаад гарахгүй байна аа. Одоо эн чин төрөн хэллээ банкны зээлгэжний хихүүсрүүж болно. А нөгөөх нь бол хувьцаагаа саналуулгах тийм ээ. За нэгэнтээ одоо манай бизнесийн орчинд маань 99% жижиг дунд бизнес болсон юм чи эдгээр маань яагаад идэвхтэй тийшээ гарахгүй байна аа. За нэг талаараа бодлогын хувьд бол өнөөдөр 20 гаруй жил яваад энэ маань дид үтс нь ер нь бол бэлэн болж байгаа юм байна. За гэдэг чинь бид нарт бас нэг тийм сайн гэрэл гэгээтэй юм маань харагдаж байгаа юм байна. А нөгөө талаа та бүхэн төрөн бас дурдлаа. Энэ хүмүүсийг тийшээ аваач гаргахын тулд ямар ямар ажил бэлтгэл хангагдсан байх хэрэгтэй юм бэ? Жижиг дунд бизнесүүд маань ямар ойлголттой байх хэрэгтэй вэ? Өөрийн гэсэн инновац тийм ээ, өөрийн гэсэн ноу-хау, өөрийн гэсэн зорилго, тэгээд бизнесийн орчин гэдэг маань бас юу бий болсон байх хэрэгтэй юм бэ гэдэг дээр нэлээ анхаарах хэрэгтэй болов уу? Ингээд дэлхийд даяар нь аваад үзэх юм бол 125 сая орчим жижиг дунд үйлдвэрлэл хэрэгтэй шүү дээ. А тэгээд тэдгээрийн хамгийн ингээд ач холбогдох ёстой зүйл бол өнөөдөр тэр улсуудаас энэ Аз, Тэв, Төв Аз ингээд одоо манайхтай адилхан энэ улсуудыг ингээд аваад үзэх юм бол татвар гэж ярихаас илүү нөгөө ажлын байр бий болгодог гэдэг үтнэс нь тэгээд дэлхийд даяар дунд чинь авах юм бол ажлын нийт ажлын байрны 70% нь энэ жижиг дунд үйлдвэрлэгч нар чинь эцэлж байгаа хөөх. Тэдгээр эвгүй тэмчлөөтэй орчин дотор бизнес нь босох хүртэл нэг ойролцоогоор дунд хугацаа буюу 5 жил хүртэл хугацаанд тэр боломжийг нь олгочтой. Тэгээд тэр нь өөрөө ингээд өсөлт хөгжөөд явдаг. Тэгээд өсөлтөний мэдээж хувь байгаа тий. Тэгэхээр Сингапурт одоо жишээ жижиг дунд үйлдвэрлэлт татвар нөл тий. Тэгээд тэр улс маань яаж богино хугацаанд яаж өслөө? Тайван, Солонгос байна. Энэ Азийн улсууд чинь дандаа юун дээр нөө бейсэд гэж ярьдаг шүү дээ. Доор нь юу байгаа гэхээр олон жижиг дунд үйлдвэрлэгчид нар чинь бибинийг ажлын байр ангаад ажилтаа болгоод орлоготой болгоод тэгээ нэг нь нөгөө судалтаж авдаг ийм эдийн засгийн хэрэгэлтэнд оруулж өгч байгаа. Тэрийгээ тэгээ түрүү өөрөө бас яриа эхлэхдээ хэлжсэн. Энэ бүртгэлжүүлэх асуудал бол маш их чухал байгаа ба. Өнөөдөр альбан бус эдийн засаг өнөөдөр Монгол улсын хэмжээнд ямар аваалаа тий. Ер нь олон улсад тийм жишээ үүдэм билээ шүү. 20% дэшээ гарвал олон улсын энэ хөнгөлөлт үзүүлэх төсөл хөтөлбөр орох нөхцөл нь хаагдчих тийм билээ шүү. Далд эдийн засаг нь 20% хэвээр манай хамгийн усны статистикээр бол мэдээж тэрнээс доош байгаа. Гэтэ миний хийсэн судалгаан дээр нэг аймагт хийсэн судалгаан дээр 45% гарч иж байгаа. Дотоодын тий. Дотоодын нийт төвтөгцөнд ажиллаж байгаа далд эдийн засгийн тоо хэмжээ 43.8. А нийт
эдийн засгт эзэлж байгаа 45% гарч иж байгаа. Тэгэхээр нэгсэндээ энэ бол маш их том дохио өгч байна. Бүртгэлийн асуудал дээр гэж. Тийм. Бүртгэлжүүлэх нь зөв. Гэхдээ хамгийн гол нь бас ард иргэдийн бизнес эрхэлж байгаа хүмүүс чинь өөрсдөө сонирхол нь бас тэгэд байгаа юм шүү. Бүртгэлжүүлэхгүй байх. Энэ дээр юм жоо. Төрөө нэг ажиллаж байгаа хүмүүсийн тоог дурдах шиг боллоо. 2014 оны байдлаар яг одоо манай Монгол улсын үндэсний статистикийн оргоор гаргасан мэдээлэл дондаас шүү дээ. Манай жижиг дунд үйлдвэрлэлд ажиллаж байгаа нийт иргэдийн нам тоо 363,000 байна. А гэтэл манай хөдөлмөрийн насны нийт иргэдийн тоо сая 900 гаруй мянга давцсан байна. Тэгэхээр нийт хөдөлмөрийн насны иргэдийн 18% нь жижиг дунд үйлдвэрлэлд ажиллаж байгаа. Гэтэл яг байл дээр бол нөхцөл байдал шал өөр байгаа хэрэгтэй тийм ээ. Наад статистик бол яг үнэхээр байдаг шүү дээ тийм албан бүртгэж байгаа. Тэр ер нь аль яг би бол өөрөө судлаач хүн л дээ бас нэлээ олон жил судалгаа хийсэн. Энэ судалгаа хийж яхад бол ерөнхийдөө аймагуудыг манай улс гэдэг чинь 21 аймагт хуваагдаж байгаа. 21 аймагыг аймагаас авч байгаа дааны мэдээллийг үндэсний статистикийн газар ингээ гаргаж байгаа. Тэгэхээр яг аймагаар нь ингээ төлөөлөхөд чадвартай мөн гэдээ аваад үзэхлээр төлөөлөгч ямар чадамжгүй байдаг. Тэгэхээр энэ дээр бол яг харахгүй юм судалгааны ажлууд бид нар бас түрүүн бас нэг сэдвээр дурдсан. Би бас ингэ жижиг дунд үйлдвэрлэл рүү ороход эрсдэлтэй гэдэг. Манай судалгааны материалууд айгүй бага байдаг. Аль салбарын судалгаа, зах зээлийн судалгаа тий. Ийм судалгааны асуудлууд байхгүй учраас өнөөдөр одоо манай бизнесийнх маш их эрсдэж байгаа. Тэгээ танхим ч гэсэн энэ судалгааны ажлууд дээр бол маш их ажиллаж байна. Тэгээ эргээд хэлэхэд статистик тоо мэдээлэл бол нёгийг хилдэг. Яг амьдрал дээр бодит нөхцөл байдал дээр бол өөр байдгийг бол олон газар бол харж байгаа тодорхой. Одоо шинэ 18% гэж тий би бол 70-80% гэ яриад шүү дээ. Маш их том зөрөө байгаа л сте тий. Нэг бол зөрөө байгаа нь анзаарлаа. Тэгэхээр ингээд энэ судалгаан дээр үндэслэсэн тэгвэл бодлого явах уугүй цаашаага. Тий. Тэгвэл 18% юм бол одоо өөр асуудал ярих гээд шүү дээ. Priority нь арай өөр болох гээд байна тий. Гэтэл 70% гэж харуул шал өөрөөр харах боломж байгаа хөөхгүй. Энэ одоо тэр 70 байгаа бизнесүүдийг жижиг дунд үйлдвэрлэлүүдийг тийм ээ. Ийл гаргаж ирэхэд эсвэл бүртгэлжүүлэхэд тэр юу шаардлагатай. За сүүлийн үед төрөөс яг нэг зээлтэй холбоотой асуудлууд мөнгө өгч байгаа. Гэтэ мөнгө авахын тулд та бүртгэлтэй байх хэрэгтэй гэдэг асуудлыг бас ярьж байгаа. Энэ нэг гүшүүрэг маягийн тий. Тэрнтэй адилхан маш олон ийм гүшүүргүүдийг хэрэгжилж байна л да. Одоо жишээ нь тий оюуны өмчээр хамгаалах асуудлууд байна. Одоо тэгээд тэр жижиг дунд үйлдвэрлэгч жижиг дунд гэлтгүүгээр экспорт нь гараа бүтээгдэхүүнээ гаргаад ирэнгүүт л аж ахуй нэгж байх шаардлага нь ингээд тавигдаад ирж байгаа байхгүй. Яг нь Монгол улсын хувьд энэ байдал нь мэдээж одоо бас бүрэн ингээд зохицуулагдсан уу гэхээр бас учир дутагдaltaа мэдээж явж байгаа зүйлүүд байгаа. Гэтэ ийм төрлийн ийм гүшүүргүүдийг л маш их хэрэгжүүлж явах хэрэгтэй баг. Тэгээд бид нар ч гэсэн энэ одоо юу гэдгийг нөгөө талаар бас аж ахуй нэгж болсноороо нөгөө улсууд маань ийм дарамтанд орчих үед гэсэн тий аж ахуй нэгж улсынхаа дараа нь л нөгөө хяналтын олон нөгөө нэг институц уц чинь тий ингээд бүчээд авдаг тий тэгэхээр энэтэй холбоотой бас энэ нийт хандлага маань бас нэг зөв мессеж өгч бид нар бас энэ дээр зөв бодлоготой явах ёстой юм шиг санагддаг тий яг л ихэрч хэдэн бизнесийн орчин байна л яг тий яг л яг одоо аж ахуй нэгж болоод бүртгүүлчихвэр одоо дарамт чахалт одоо хүн суртал ихсдэг торгуул ногдуулах одоо янз бүрийн арга хэмжээнүүд авагдаад эхэлдэг гэдэг тиймэрхүү ярианууд л байдаг л та. Аа, дээрэс нь одоо манайхан одоо цусгаан шүүрэл олгох одоо тэр хуулийн хамгаалалт өмчлөг хэрхэн хамгаалсан нөхцөл байдал нь одоо ямархоо тэрийг бол одоо төр засгийн үүднээс бас зөвхөн санхүүжилт сургалтаас гаднаас тэрэн дээр нэлээд анхаарах хэрэгтэй. За, Америк юм уу, Европын жижиг дунд гэж хэлж байгаа тодорхойлолтоос их доогуур байдаг л та. Манайд бол одоо жижиг дунд гэхээр манай том корпорац маань баг одоо Америкийн жижиг дунд бизнестэй хэмжээгээр адилхан байж байна. Тэгэхээр бид нар энэ тодорхойлолт бол бид нар нэгд Америктэй, Хятадтай, Оростой өрсөлдөе гэж бол тэр төвшөндөл багтаахаас өөр арга байхгүй. Манайх тэр жижиг дунд гэдэг байгаа үнэхээр жижигчээд байгаа бол микро гэж микро энтерпрайз буюу одоо бичил бизнес гэж англиад томуудаага баг жижиг дунд бизнес гэдэг англиа хөртлөө ядаж зөв хийхгүй болохгүй болж байна. Танхим бол нэг 940 гаруй энэ тусгай зөвшөөрөлтөө асуудал байт юм байна. Лиценз олгодог төрөөс. Тэрэн дээр нөө их цэвэрлэгээгээ таавахын санаж нь үгүй тий. Нилээ олон жилийн өмнө яваад тэрэн дээр бид нар бараг 50% нь ингээд багсгсан байт. Бичиг цаас урч хайх. Бичиг цаас урч хайвал тий. Лиценз үүдэл хэрэггүй юм байна л тий. Тэгэхээр яг энэ тусгай зөвшөөрөлтөө холбоотой аж ахуйн эрхлэгтэй холбоотой энэ асуудлууд. За би нэг зүйл хэлээ л дээ. Бид нар санхүү гэдэг нэлээ ярьчихсан. Бид нар энэ жижиг дунд үйлдвэрлэлийн замын зураглалыг гаргаж ирсэн.
Тэр энэ зураглал дээр А гэдэг хүнтэй жижиг дунд үйлдвэрлэлийн зээлд хамрагдахын тулд ямар явцыг дамжиж байгаа юм бэ? Гишний бичүү гаримтыг, гишний санхүүжилтийг, гишний хугацаа зарцуулж байгаа гэдэг дээр нэг сонирхолтой тоо баримт хэлвэл 9 байгууллагаар орж байгаа. 30 бичүү гаримтыг бүрдүүлж байгаа. Бизнес эхлэх зураглал гэсэн үг. Одоо зээл хадгалах зураглал тийм. Жижиг дунд үйлдвэрлэлийн зээлд хамрагдах гэж байна шүү дээ. Санхүүжилт авъя. Нөгөө нэг одоо 100 сая хүртэлх төгрөгийн одоо зээлийг авъя гэхэд 9 байгууллагын 30 бичүү 30 төрлийн бичүү гаримтыг 36 үйл явцаар дамжаад 7-оос 33 хоног зарцуулаад тий 100-аас 1.5 сая төгрөгний зардал гаргаж байгаа байх. За ингээд хэлвэл яа чинь тий. Тэгэхээр манай бодлого ингээд явж байгаа маа байхгүй биш нэг талаараа тий. Төрөн бол дөрвөн янзын зүйл ярьсан. Тэгэхээр бодлого бол байгаа даа. Тэр бодлого хэрэгжүүлэх өөрөө процедур явц маань өөрөө нөө зорилгоосоо өөр тийшээ хандаад эсвэлээс хийх одоо энэ нөхцөлөд өгчвөл ингэчвэл ингэчин гэдэг ингээд дандаа нөгөө нэг нөгөөт хоёр талаас нь харсаар хагаад энэ бодлого хөнгөлөлт дэмжлэг гэдэг юм маань эргээд өөрөө дарамт тий? Бүр авхаасаа эсэн юм болоод тий? Тэгээ бүр ингээд бүр одоо юу гэдэг нь орхиж байгаа хандлага бол маш их байна. Тэгэхээр хууль гарддаг тийм ээ. Бизнесийн орчныг сайжруулах тухай жижиг дунд үйлдвэрлэлийн хууль гарч байгаа. Тэгэхээр хуулийн хэрэгжилтэн өөр хэрэгжилтийн шатн дээрээ яваа очиод ирэхээр хувь хүнээс хамаарал байгууллагаас хамаарал улам дарамт болж очиад байна да тий. Тэг илүү. Өөрийнхөө салбар дээр л ирэх юм байна шүү дээ. Зүгээр хүмүүс одоо лицензээ аваад хуулийнхаа дагуу ашиглалт хийхээсээ илүү баг нөгөө нинджа болно гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Гар аргаар ингээд алт толбролоод юм уу уулуурхан үйл ажиллагаа эрхлээд явах нь баг илүү амар болоод өнөөдөр хичнээн мянган хүн Монголд нинджа гэдэг хоч зүгэл хөтө газар ухаад явж байгаа юм. Би нэг юм санаж байна л да. 2 жилийн өмнө, биш жилийн өмнө энэ янаас UMC Alpha гэдэг компаниас зохион байгуулсан эрсдлийн удирдлагын чуулга уулзалтанд оролцсон. Тэгээ эцсийн дүндээ яг нэг удирдлагаа хуралдаж байгаа. Эцсийн дүндээ бүх бизнесмэнүүд Монголд тул бизнес эрхлэхэд хамгийн том тулгарч байгаа хүчин зүйл юу вэ гэдэгтэр айгүй том улаан тамгатар төр гэвчихсэн байсан л да. Энд дэр та бүхэн санал нийлэх үү? Тэгэхээр зарим тохиолдолд ингэж хэлдэг юм биш. Төрийн оролцоо байх ёстой. А зарим нь болохоор илүү өшөө ирэх чөлөөтэй болго либералч энэ орчноо жилбралч энэ дээр нэг яриа өрнөлөл хийдвэл жижиг дунд үйлдвэрлэл ялчгаас манай импортыг орж байгаа үйлдвэр дотоод үйлдвэрлэл эрхэлж байгаа тийм а гэтэл бид нар чинь хятад гээд аяг маш том зах зээлтэй ойрхон байдаг тэр зах зээл маань өөрөө хаа дэлхийд бүр мэд алтартай маш хямдар үйлдвэрлэх чадвартай байдаг өршөлтөх чадвар манай Монголын хувьд бол өршөлтөх аяг хүндрэлтэй болчих жоох байхгүй тэнд юм их хэмжээ их тоогоор нь гаргаад үйлдвэрлэждэг. А манай жижиг дунд үйлдвэр ганц хоёроор нь үйлдвэрлэхээр мэдээж үйлдвэрлэлийн зардал нь өсөө яваад гаднаас худалдаад авсан нь одоо баг дотоод үйлдвэрнээс илүү хямдхан болох тийм юм байгаад байгаа. А энийг нь бол мэдээж төр бол одоо дотоодын үйлдвэрлэлээ дэмжих үүднээс тодорхой хэмжээгээр импорт дээр нь хаалт тавьж өгдөг юм уу яа гэдэг тийм бас зөвсөлт байгаа. Засгийн газрын янз бүрийн тогтоол гарсан гэж би сонсч байсан. А бүгдээр нь солонгос улс юм. Одоо та бүхэн санаж байгаа Samsung гэдэг корпорац тийм ээ. Анх бол туслан гүйцэтгэгч байж хаад сүүлдээ одоо яаж вэ? Маш том дэлхийн хэмжээний өрсөлдөгч корпорац болсон явж байна тийм ээ. Тэгэхээр энэ дээрээ бид нар бас нэлээд сайн анхаарах ёстой юм байна. Солонгосын эдийн засгч нь эдийн засгийг бүрдүүлж байгаа юм болохоор нэг 7-8 компани байгаа шүү том үндэстэн дамсан том корпорацууд нэг. Тэд Солонгос улсын эдийн засаг ерөөсөөр тэр 8 дээр л явдаг. Манайх яагаад ялгаатай юм гэвэл манай татвар өөрөө тийм нөхцөлийг бүрдүүлээд байгаа шүү. Татврын нөхцөл байдал 10-25 гэсэн шатлсан татвартай байгаа шүү дээ. 10% татвар авчих юм уу гэдэг 10% татвар төлөөд байгаа л ингээд жижиг охин компаниуд үүсгэхэд томрох боломж болцоогоо байдаг. Ягаад гэвэл томрчих юм бол 25% татвар зөлчих гээд байдаг. Тийм. Тэр нэг шүү. Тэгэхээр энэ дээр та нар юу гэж бодож байна? Энэ зөв үү буруу юм? Би одоо өөрөө бас нөгөө жижиг дунд бизнесийн төлөөллийн хувьд бол татврыг бол одоо нэг юу гэдэг нь бизнесийнхэн өөрийнх нь жамаараа түрэн хэлсэн явдаг юм бол явдгаараа явах ах зүгээр оролцоо гэдэг нь шүү дээ. Төрийн оролцоо гэдэг юм нь харьцангуй бага байгаад одоо бизнес нь өөрөө цааш нь органикаараа хөгжих боломжтой. А дээрэс нь тодорхой нэг юм бодлогын юм хүрээнд одоо зураглалыг нь гаргаж өгч байгаа. За манайх одоо түрэн хэллээ 60 орчим мянган ажихуй нэгж байна. За Jam Asoro бол тэр дэлхийд гаргасан статистик байдаг. Анх үүсгэн байгуулагдсан компаниуд эхний 2 жилдээ 90 орчим хувь нь бол ерөнхийдөө бол татан буугддаг. Яагаад гэхлээр одоо түрүүний хэлсэн өөрийн гэсэн ноу-хау, өөрийн гэсэн тэр ниш маркет ч гэдэг юм уу, тэр зах зээл тэр эзлэх байр сууриа эзэлж амжихгүй ч гэдэг юм уу. Тэрнээсээ болоод ундаг байгаа. Яагаад гэвэл бид бүх
бүртгэгдсэн компаниудыг бүгдийг нь одоо цаашаа нэ эцсийн зэрэг рүү нь аваад явуу гэсэн бол бас нэг талаараа зорилт биш л дээ. Тэгэхээр энэ дээр бас юу гэдэг нь татварыг бол би нэг тийм амар одоо яг хамгийн сүү ихний бол асуудал гэж бас бодохгүй л байна л да. Татвар ихний асуудал миний хувьд бол мөн. Яг тэгэхээр түр ермөний хэлдэг тэр 10%, 25% гэдэг бол зөвхөн аж ахуй нэгжийн орлого албан тушаал шүү дээ. Тийм ээ. А гэтэл энэ дээрээс нэмээд нийгмийн даатгалын шимтгэлүүд орж ирж байгаа. А мөн төвчлэн нэмээ өртгий албан тушаал орж ирж байгаа. А ингээд бодоод үзэхлээр манай Монгол улсын татварын дарамт маань өөрөө 30% даваа явчихдаг. А тэгэнгүүт бид нар баг хойд Америктээ татварын орчноор өрсөлдөхөлдөж байгаа. А гэтэл хойд Америкийн барууны бусад улсуудад тэр хэмжээний татварыг төлчихөөд төрөөсөө одоо дэмжлэг авдаг юм ихэд адаглаад дарамт ирдэг байхгүй тэр улсууд. А манай Монголд бол юу нь дэмжих нь битгий л баг дэмжиж байгаа нэрээр очиод дарамтлаад идэг байхгүй. За ийм хяналт шалгалт орж ирлээ. Ийм татварын байцаагч одоо өнгөрсөн 5 жилийн татварыг шалгана гэж орж ирэл. Тэгэл бүүн юм ухаал эргүүлэл бүүн юу тавихыг л боддог. А татварын нөгөө юу гэдгүүлээ? Акт. Акт тавихыг л боддог. А тэгжэл дээрэс нь тун удалгүй мэрэгжлийн хяналтын тугаал ороод ирдэг. Жаалгаагүй юм их гэж явж байгаа нэг нэг. Ингээд дарамтлаад байдаг. Ийм дарамт маань төрийн байгууллаханд айгүй их байдаг л да. Энэ маань эргээд нөгөө авлигатай маань холбоотой ядуу нийгэмтэй маань холбоотой юм болоо гэж боддог. Тий. Одоо хараа авлигатай маань гэж ярьдаг болсон биз дээ. Бага нөхцөл байдал энэ шүү дээ тий. Одоо ингээд сая ингээд засгийн газрууд ингээд байгуулагдаад засгийн газрууд байгуулагдаад тэгэл яг хуу бизнес эрхлэгчид бүгд л хилдэх юм л да. Төрд. Одоо энэ том одоо хүнд сурталуд энэ том том дарамт шахалтыг багсгаж өгөөч. Аа бид нар бол бас засгийн газар ч гэсэн эсрэг талаараа бид нар багсгнаа л гэж ярьдаг. Тэр яг энэ бодиттой адил тэр ер нь хэрэгжиж байгаа юм болов уу? Энэ бизнесийн орчинд байгаа бүх зүйлүүдийг бульдозер жижиг дунд үйлдвэрлэл мэдээж арталт нь бульдозерийн арталт одоо явах нь шүү дээ. А бульдозерийг болохоор төр хувийн бичлэг хамтраад ингэ явуулж байгаа. Тэр механизмыг болохоор энэ ойлголцлын механизм буюу PPD гэж ингэж олон улстай нэрлэдэг. Public Private Dialogue. Тэгэхээр PPP явахаас өмнө түншлэл яваад ингээд төсөл төвчлөлт ингээд явахаас өмнө эхлээд тэр орчин бульдозерын асуудлуудыг бүгд ингээд цэвэрлэх хэрэгтэй. Хөрөнгө оруулалтын орчинд бизнес эрхлэгтэй холбоотой асуудлууд төр ямар асуудлууд байгаа бүгд ингээд цэвэрлсэний дараа тэр жижиг дунд үйлдвэрлэл чинь өсөж өгч боломж нь бий болт юм байна гэдэг. Тэгээ энийг юугнд холбогдуулж төртөө холбогдуулж хэлэх гээд байна вэ? Төрийн бодлого боловсруулах ба бодлогыг хэрэгжүүлэх төвшөндөх хувийн хвшлийн оролцоо үнэхээр байна уу юу? Хангалттай төвшөнд байж чадчихна уу? Хэрвээ оролцоог хангаж чадах юм бол тий? Оролцоог хангаж чадах юм бол хэрэгжилт бол уучлаар автоматар шүү дээ. Ер нь бол жижиг дунд бизнесийг дэмжих бишээ жижиг дунд бизнесийн тухай хууль чинь батлагдсан тий? Одоо дахиад шинжилсэн найруулган гарт төсөл гарсан байх шүү дээ. Тэрэн дээр харин та бүхний холог сонссон уу? Танхимынхны бизнесийнхны бизнесийг дэмжигч байгууллага эсвэл бизнес эрхлэгч. Танхим бол яг бүх чиглэлээр ялангуяа энэ бизнестэй холбогдлоо яам төрийн яам дуцт бол хамтарч ажилладаг. Тэрэн дээр ажлын хэсгүүд, за ажил дүрийн яамны сайтын зөвлөлд нь хүртэл орцсон. Жижиг дунд үйлдвэрлэлийн бодлого, хууль, хөтөлбөр боловсруулахад нь хүртэл ажлын хэсгүүд нь орцсон явж байгаа. Тэгээ энэ болгон дээр бол ингээд нөгөө нэг саналуудаа тусгадаг. Гэтэ санал тусгаад нөгөө нэг айхтар эрх мэдлэлтэй нөгөө нэг хэсэг байгаа шүү дээ. Одоо их мэддэг ч гэдэг юм уу тийм мундаг асуудлыг шийддэг. Тэр хүмүүс тээр ороод ирэхлээр нөгөө бидний оролт ирдсэн саналууд маань өөр болоод явчих боломжтой тогтолцоо өнөөдөр бас байна л да. Бүр хувийн хвшил ингээм хамтардаг. Энэ нөхцөл байдал бол өнөөгийн байдлаар Монголд бол мөрөөдлийн асуудал. Яг тэгэхээр манай төсвийн алдагдал өөрөө өнөөдөр 1-80 төгрөгт хүрчихсэн. А манай төсөв засаг маань өөрөө дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 40 орчим хувьд бараг тэнцэхээр тийм зээл авчихсан. Ийм байж байгаа тохиолдолд бид нар татварыг багасгах нь хувийн хэмжилд одоо ээлтэй ийм орчин бүрдүүлнэ гэдэг бол нэгдүгээр судлаа. Ягаад гэвэл манай төр маань өөрөө эргээд ард иргэдтэй баахан юм үнгүй өгнө гэдэг амлалцсан. Цалинд төр үнгүй нэмнэ. А халамжийн мөнгө үнгүй өгнө. Төрийн компаниудыг үнгүй байгуулнаа гэд ингээ баахан амлалт өгцөөч гэсэн болохоор төр маань энийг хийхээс өөр арга байхгүй. Энэ бол улс төрийн амлалт. Улс төр. Тийм, улс төрийн амлалт. А тэгэхээр тэрнийг хийхийн тулд эргээд бүрүүшээ төрүүчийн ярьдаг тэр нэг 10 25% татварыг чинь баг өсгөх байхаа гэсэн тийм бодлыг бол хувийн хвшлийнхэн өнөөдөр тийм психологтой бэлдээд байж шээ. Тэгэхээр цаашдаа бол миний харж байгаагаар байдал уланд ороод. Энэ бас нэг анзаарагддаг юм. Манай төр энэ бодлогын think tank-ууд ерөнхийдөө жоохон дутагдсан харагдаад байна. Ягаад гэвэл одоо хувийн хвшил маань төрийн ажил руу шууд төрөөд ороод ирдэг. Их талаасаа мэдээж хэрэг тэнцээ судалгаа шинжилгээ гэдэг нарийн юм шаардна. Гадны жишээнүүдийг харж байхад нэг сонирхолтой юм нь хажуудаа юм
хинээс ч хараат бус юм бодлогын институтуд маш их байдаг. За тэгээд салбар бүрээрээ тэд нар ингээд бодлогоо боловсруулаад судалгаагаа хийгээд 10-20 жилээр энэ төр явцсан судалгаан дээр хиний ч нөлөө тавтахгүй ингээд явж байгаа юм шүү дээ. Тэгээд муудаг санхүүчлэлтэй байдаг аахгүй. За тэгэхээр бид нар одоо тэр маань нилээн өгүүлэгдэж байгааг нь бас өнөөдрийн нэг илэрлийн нь л дээ. Ганц зэрэг гээд залууг ярих дур тэлэх дуртай үг байдаг л да. Тэр нь болохоор Apple тгэл яаж гарч ирсэн, Samsung яаж гарч ирсэн гэж ярьдаг. Тэгэхээр зөвхөн маш том судалгааны хүрээлэнтэй байж байгаа нэгдүгээрт, хоёрдугаарт нь санхүүжилт нь тухайн үед доор нь юудын улстай байж нөхцөл нь байж ах хэвээр гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр Coca-Cola, Toyota, McDonald's одоо та бидний мэддэг маш олон том том дэлхийн брэндүүд бол энэ нэг том корпорац, аварга том корпорацыг тойрсон маш олон жижиг дунд бизнесүүд байж байгаа. Тэнд бүх төрлийн одоо нэмөртөг шингэсэн, эд анги, сэлбэг хэрэгсэл, за эсвэл үйлчлэгээ байж болно. Хүний нөөцийн хүртэл одоо аутсорс хийж байна. IT-г нь одоо мэдээллийн технологийн програмын бичээд өгч байна. Тэгэхээр энэ бол 5 хүнтэй 10 хүнтэй аж ахуй нэгж бол 5000 хүнтэй аж ахуй нэгжтэй адилхан чанартай бүтээгдэхүүн бол хийж чадахгүй. Тэгэхээр жижиг дунд бизнесийг бол бид нийлүүлэлтийн сувг буюу supply chain үйлдвэрлэлийн сувг доторх одоо нэг элемент, нэг л одоо бараа бүтээгдэхүүний хэсгийг хийдэг гэж харж байна. Жишээлбэл програмчлалын компани бол аварга том корпорациудын хүний нөөцийн програмыг бичиж өгдөг гэж. Ингэсээр энэ маань бол жижиг дунд бизнес бол. За эсвэл Toyota-гийн чинь дээр гардаг шиг одоо суудлын бүрээсийг нь сайн хийгээд өгчээ. Автомашины сандлыг нь хийгээд өгчээ. Автомашины одоо аюулгүйн дэрийг нь хийгээд өгчээ. Энэ маань өөрөө нэг том одоо машин гэдэг эцсийн бүтээгдэхүүний доторх хэд ангийг хийж байгаа жижиг дунд бизнес бол. Тэгэхээр Silicon Valley-д одоо бүх энэ том IT компаниуд яаж энэ Apple-ыг бүрдүүлсэн бэ гэхэлэр тухайн орон нутгт, тухайн Америкт нь санхүүжилтийнх нь боломжууд нь нэлттэй санхүүжилтийн нөхцөл нь систем нь их гоё тийм хүртээлттэй хүртээмжтэй л байсан юм байна л дээ. Тэгэхээр бид нар бас тэгэхээр ерөнхийдөө одоо ерөнхийдөө бизнесийн орчны талаар нэг бас өөрсдийнхөө санаа бодлыг уралдууллаа. А одоо хэдүүлээ санхүүжилтийн талаар нэг жоох ярил яа. Ягаад гэвэл манай ихэнх бизнесмэнууд чинь одоо бизнес хийх сонирхолтой байгаа залуучууд санхүүжилтийн боломж бололцоог маш их хайж байгаа. Тэр өөр арилжааны банкнаас зээл авахаас өөр ер нь өөр одоо ямар санхүүжилтийн боломж бололцоо гэдэг талаар мэдээллийн шин чанартай бас ихтэй ажиугаар нь дүнсэн байдлаар дээр ярих уу. Санхүүжилтэн дээр санхүүжилтийн үед жижиг дунд бизнес төр нэг боломж нь бол мэдээжэргийн маань өөрөө санхүүгийн зах зээл маань өөрөө маш том. Тэгээд хөрөнгийн зах гэж байгаа. За энэ чинь учирж байгаа нэг хүндрэл нь юу вэ? Манай хөрөнгийн зах маань өөрөө харьцангуй жижиг. За дээрэс нь манай жижиг дунд бизнесүүд маань өөрсдөө яг тэн дээрээс мөнгө татхад бас хангалттай хэмжээнд одоо боловсон хүчний ч гэдэг юм уу тий, засаглалын хувьд ч гэдэг юм уу бэлэн биш байгаа. За тэгэхээр энэний чиглэлд бол бид нар бол ажиллах нилийн их асуудлууд болс байгаа гэж харж байгаа. Би нэг юм уншсан юм л да. Зүгээр одоо ингээд хөрөнгийн бирж дээрээс жижиг дунд бизнесийнхэн мөнгө босхыг гэж ярьж байгаа. Тэгэхээр нөгөө IPO бол ондоо асуудал. Тэр чинь бол маш ондоо бүр том жоохон илүү агсан төвшөнд яригддаг асуудал. IPO-гийн доотлт буюу бас нэг жоохон тийм чадахгүй компаниудад зориулсан тийм хөрөнгө босгодог юу байдаг юм шүү. Venture юу гэдэг вэ? Venture хөрөнгө оруулалт. Тэгэхээр яг хоёр янз байгаа юм л да. Нэг нь бол нээлттэй хөрөнгийн зах дээрээс мөнгө татах маань бордуудаараа салчна л да. Одоо А самбар, Б самбар ч гэдэг юм уу. А самбар дээр арай 3 жилийн хугацаанд доктортой ашигтай явсан ч гэдэг юм уу. Тэгээ хэмжээний хувьд заачдаг ч юм уу. Тайлан баланс нь ийм байх ёстой ч гэдэг юм уу. Ингээд шалгуурууд нэлээд хатуу тавигдаад тэгээд тэрнээсээ доошоо нь бол арай жоохон эрсдэлтэй тийм компаниуд маань очиж өөрсдийнхөө хувьцааг санал олгож босдод тэгээд хөрөнгө оруулалт татах. А нөгөө нэг хэлбэр нь түрүү Ермүний ярьсан хөрөнгө оруулалтыг татах хөрөнгө оруулалтын сангийн хэлбэр байгаа. Тэгэхээр тэр маань дотроо өөрөө венчур гэд яг анхны эрсдэлтэй буюу нэг одоо түрүүн цахиурт өндийн жишээ ярьлаа шүү дээ. Америкт нэг хоёр залуу гараашндаа нийлээд магадгүй нэг мундаг софтвер ч юм уу эсвэл нэг утас ч юм уу одоо нэг юм хийгээд тэгээд тэндээ өөрсдийнхөө бизнес төслийг бариад одоо санхүүжилт хайжчаад нэг юм хөрөнгө оруулалтын сангууд төр ханддаг. Нэг тийм бас яг одоо тэр байна. Механизмуд Монгол. За яг өнөөдөр бол манай тэр энэ хууль эрх зүйн дэд бүтцэс нь бол ер нь нэлээд гайгүй бүрдчихлээ. За тэгтээ яг практик маань өнөөдөр төдийлөө алгал та. Манай Монгол улсын яг санхүүг ингээ харангуут биднэрт бол байгалийн нөөц мөн түншл урагшаа зах зээлийн боломж бололцоо capacity гэж ярьдаг шүү дээ.
энэ маань айгүй их. А үүнтэйгээ дүүцсэн хэмжээний капитал буюу хөрөнгө манай Монгол улсад айгүй хомс. Энэ хөрөнгийн төлөө хувийн салбар, хувийн хүмүүс, мөн түншлэн төр адилхан өрсөлдөж тэр хөрөнгийг татахыг боддог. А энэ хөрөнгийг татах үйл ажиллагааг одоо хамгийн жаалгаагүй амжилттай хийж байгаа маань манай төр. Одоо засгийн газрын бондны өгөөж болвол 1 жилийн ойролцоогоор 14-15% хүүтэйгээр татж чадчихаг. А бусад салбарууд маань бол энийг татах үндэ боломж байхгүй. А банкны салбар бол цөөхөн хэдэн томоохон бөгөөд нөгөө нэг юг барьцаа хөрөнгөөхөө юг шаардлагыг даах чадвартай тийм байгууллагуудад зээлөө өгч байгаа бас биш. А бусдаар зөвхөн яг эрсдлийг нь үнэлгээд зээл өгж байгаа юм бол боломж үнэхээр хомс болж байна. Судлаан дээр харж байхад бол яг нь зээл санхүүжилт авах боломжтой жижиг дунд үйлдвэрлэлд бол их хөндлөн байдаг юм хэлээ. Яг дэвэл барьцаа хөрөнгө одоо иргэн төлөх баталгаа гэдэг одоо банкуд бол яг тухайн бүртэн зээл өгдөг. А энэ дээр нь төрөөс одоо зээлийн баталгаа энэ төр гаргаж өгсөн тийм болго байт юм. Зээлийн батлан даалтын сан гэдэг байгаал та. 60% хүртэл хүсэж байгаа зээлийн 60% баталт нь баталгаа гаргаж өгөх боломжтой. Бизнесийн орчны талаараа ярьлаа. Ийм байгаль нөхцөл байдлаа үнэллээ. А мөн санхүүжилт дутуу байдаг гэдэг ойлголтод хүрсэн. А санхүүжилтийн гарцууд боломжууд бас ганцхан банкар хязгаарлагдахгүй өөр боломжууд байдгийн байх шүү гэдэг тэр боломжийн талаар ярьлаа. А мөн боловсон хүчний асуудал ярьлаа. Боловсон хүчин буюу бизнесийнхний одоо бизнес хийх энэ орчин үедээ орчин үеийн энэ хөгжилтэй энэ дүүцхүүц мэдлэгтэй бизнесмэнийг бий болгох чиглэлээр судалгааны танхим бас тодорхой хэмжээнд гээд чадахгүй бичүүлэх сургалтууд хийд юмаа. Тэгэхээр төрийн бодлын асуудал. Тэгэхээр маш том сэдв. Дахиад хэдүүлээ дахиад ярих бах. Яг хэдүүлээ юу гэдгийг бас нэг тодорхой хэмжээнд яаж энэ орчныг сайжруулах уу гэдэг дээр нэг жоохон дүгнэлтээ хийх үү. За тэгээд жижиг дунд үйлдвэр бол яалчгүй одоо улс орны эдийн засгт бол хэрэгтэй. Энэ бол эдийн засгийн тухайн орны эдийн засгийг авч явж байгаа л салбар. А энэ бол нөлөөлөл нь бол мэдээж дандаа хэрэг. Одоо жишээ нь ажил байдлыг бууруулна, ядуурлыг бууруулна, тэгш биш бус хуваарлтыг бас бууруулна. Гэхмэчлэн эерэг нөлөөтэй. Дээрээс нь бас энэ бол шинжлэх ухааны хөдөлгөөр гэж зарим орнууд тодорхойлоод байгаа. Инновац, янз бүрийн шин зохион бүтээхүүнүүдийн жижиг дунд үйлдвэрээс эхэлтэй гардаг. Яг энэ бол бүгд сайн. А миний зүгээр одоо энэ Монгол банкны гаргасан судалгаагаар бол жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсийн хамгийн хүндрэлтэй нь бол төрийн одоо дарамт шахалт, хүн суртал гэж байгаа. Төрийн оролцоо. Яг төрийн оролцоо бол байх ёстой. А ихтэй дэмжих маягаар байна вэ гэсэн чинь зүгээр саад болох биш. Тийм саад болох биш. Жишээ нь түрүү ярьсан одоо гол оролцоо нь бол миний өөрийн бодлол дэд үтсийн одоо тэр тухайн салбарыг бизнес эрхлэхэд нь болцоог нь олоод дэд үтсийн хөгжүүлэхдээ төр анхаарах ажиллах хэрэгтэй. Дээрэс нь одоо тэр сургалт одоо эрсдлийн тооцох аргачлалыг зохион байгуулж бас одоо бизнес эрхэлж байгаа хүмүүстээ бас дэмжлэг үзүүлэх тийм маягаар төр ажилласаа л гэж үзэж байна. За тэгэхээр ер нь бол манад бол яг бодлого гэвэл бол бас бодлого байна тийм дэмжлэгүүд бол дэмжлэгүүд байна. Төсөл боломж бол бас тодорхой хэмжээнд бүрдэгдсэн байна тийм өрсөлдөөн байна уу байна бас зах зээл байна уу байна. Ингээл олон талаас нь харах юм бол боломжууд бол байна. А нөгөө талаас бидний хамгийн гол нь нэг юун дээр тул юу гэлөө чухалчлах юм бэ гэдэг дээр жижиг дунд үйлдвэрлэгч нарыг өнөөдөр татвар төсвийн орлогыг бүрдүүлэгч гэж харах юм бол ер нь бол жижиг дунд үйлдвэрлэл энэ цаашаа явахд хэцүү тий. Нэгсэнд хандлага нь тийм хандлага байгаа учраас. Гэтэ тэр ингээд чөлөөлөх тухай одоо юу гэдэг нь тэдэнд тийм боломжийг олгох тал дээр нь төрөөс одоо үнэхээр энэ хүмүүс бол нийт ажлын байрны 70-80% бий болгож байна тий. Энийг тагсан эдийн засгийн талаасаа, өвөр шиг талаасаа илүү нийгмийн үр дагаврууд нь бол улсын хэмжээнд, үндэсний хэмжээнд ингээ яригдчихж байгаа асуудлууд байна. Тэгэхээр энэ баялаг бүтээж байгаа гэж хэлж байгаа. Тэгээ энэ улсууд байгаа энэ юугийн илүү чухалчлал татрын ингээд одоо чухалчлах юм уу? Ажлын байрны илүү чухал юм уу Монгол улсын хувьд те? Энэ дээрээсээ тулгуурласан тэр чиглэл, тэр баримтлалаа илүү тодорхой болох хэрэгтэй болов. Аа гэж л бодож байна да ер нь бол. Миний хувьд бол жижиг дунд бизнес төр хэрвээ түрүүн нэг статистик дурдгдсан байгаа. Дэлхийд хөгжингүй орнуудын жижиг дунд бизнес нь маш тийм таатай хэлтэд явж байгаа
орнуудад чагсаа гарах юм бол хөгжлөөрөө бол манахаас бол нэгэн хол явж байгаа. Тэгэхээр энэ маань эргүүлээд ботход бид хэд жижиг дунд бизнесээ бас нэгэн сайн дэмжих хэрэгтэй юм байна. За тэгжээж бид нар бас нөгөө хөгжингөө орны жишгт очих боломж нь бий болох юм байна. За тэг түрүүн хэлсэн энэ ч боловсрал гэдэг юм дээр нь ер нь маш сайн анхаарах хэрэгтэй юм байна. Тийм ээ. Тэрийг л нэлээд анхаарах хэрэгтэй. Монголчууд маань бол хэдэн мянган жилийн нүүдэлч юм байсан болсод. А түүнтэйгээ бас давхцуулаад айгүй тийм аж ахуйч өнөөгийнхөр бол айгүй мундаг бизнесмен тийм энтерпренеур сэтгэлгээ сайтай тийм ээ. Тийм. А тэр үднээсээ манад бол жижиг дунд үйлдвэр хийж байна. А энэ жижиг дунд байна. Энэ бол гарцаагүй. Сайхан үйл байна. Хамгийн гол нь 2030 онд байх жижиг дунд үйлдвэрлүүд маань ихэнх нь далд байх уу, ихэнх нь ил байх уу гэдэг л асуудал байна. Далд байх уу гэдэг маань нөгөө далд эдийн засгийг, сүлжээ эдийн засгийг бүрдүүлж байгаа. А ил байна гэх юм бол нөгөө татвараа төлөөд боловсролтой ажиллах хүчнээ аваад бүртгэлтэй бүртгүүлээд дотоод үнийг бүтээгдэхүүндээ өөрийнхөө хувь нэмрийг оруулад ингээд байж ах бүртгэлтэй жижиг дунд үйлдвэрлэдэг. А гэтэл өнөөдөр бидний хувьд байгаад байгаа нэг өрөөсгөл ойлголт маань юу вэ гэхээр жижиг дунд үйлдвэрлүүдийг дэмжихийн тулд жижиг бизнесүүдэд дэмжихийн тулд бид нэр зөвхөн төрөөс хөнгөлтэй зээл тусламж мөнгө ингээл хаяад ах юм бол болчихно гэдэг энэ нэг өрөөсгөл ойлголт нийт одоо иргэдийн маань дунд анзаарэгдэж байгаа юм л да. А миний хувьд бол энэтэй санал нийлэхгүй байгаа. Энийг бол жижиг дунд үйлдвэрлэлийг одоо өсөх тэр цаашаа цэцэг ургуулах энэ хөрсийг бий болгохын тулд энэ хөрс маань үржил шимтэй байх хэрэгтэй. Энэ хөрс маань өөрөө эргээд зөв макро эдийн засгийн бодлоготой байх хэрэгтэй. Зөв макро эдийн засгийн бодлого гэдэг маань одоо төсвийн бодлого маань жижиг дунд үйлдвэрийг дэмжих, дотоодынхоо бүтээгдэхүүнийг болдож авах. А мөнгөний бодлого маань инфляцийг хязгаарлах, валютын савлгааг хязгаарлах. А бүр цаашлаад улс төрийн савлгааг хүртэл хязгаарлах ийм бодлого бэжээж энэ маань жижиг дунд үйлдвэрлэл манай Монгол улсын хөрсөнд бэхжиж цаашаа ургаж мөн 2030 он гэхэд Монгол улсад маань хэрэгтэй нэгэн салбар болсон байж ах. Юу яхахгүй хөрсөн юм л та. Тэгэхээр бид нэр энэ хөрсийг өнөөдрөөс ингэж ярьж эхэлж байгаа манаас аюу зүв байх. Энийг цаашдаа ч гэсэн цөмөрөө бас ажил болгоод хүн болгон судалж явах шаардлагатай болол гэж бодож байна. Уул урхаагаар ганцхан Монгол улсыг эдийн засгийг бас барометр хэмжиж болохгүй байх тийм ээ. Уул урхаа гэдэг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол манай эдийн засаг маань өөрөө төрөлчих хэвээр. Тэгжээ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх хэвээр. Уул урхаас орж иж байгаа орлого маань өөрөө буцаагаад эргээгээд эдийн засаг руугаа нэг олон сувгаар гэж шингэдэг тийм ээ. Тэгээд эдийн засгийн секторууд тийм. Тэгж л явна шүү дээ тийм ээ. Тэгэхээр яа харахгүй байх хэвээр. Уул урхаа давхар явна. А жижиг дунд бизнес бас давхар явна. Харилцан бие нэгээ дэмжиж л явна гэсэн үг шүү дээ. Өнөөгийн нөхцөл байдлаар бол жижиг дунд маань өөрөө уул урхаа хангана хэвэлч нар болчиход байна тийм ээ. За жижиг дунд бизнесийн сэдвэр өнөөдөр их сонирхолтой яриа үргэлжлүүлээ. Тэгээд манай уриалгыг хүлээж авч ирсэн сандаа болоод баярлалаа. Тэгээд дараа нь жижиг дунд бизнес хөгжүүлэх чиглэлээр бид нарт улам өнтэй зөвлөгөө өгөх өгөөрэй гэж. 2030 нэвтрүүлгийн онцлог, өнгөрсөн 7 нэвтрүүлгийн онцлог юу гэсэн гэхээр бид бол үзэгчдийн анхаарлыг яаралтай биш, жижигхэн биш, чухал том асуудлууд руу хандуулах юм хичээж ирсэн. Бид бол чухал асуудлуудыг ярья. Чухал асуудал өнөөдөр Монгол улсад чухал сонсогдохоо байчжээ. Боловсролыг ярихаар хэн сонирхохоо байчжээ. Таван толгойг ярихаар бүгд сонирхдог, бүгд бичдэг. Боловсрол ярихаар хэн ч сонирхохоо байчжээ. Одоо лекцгээл ороод бид нар чим хуулаа сонголсон шүү дээ. Одоо ер нь тэр систем өөрчлөгдсөн болов уу? Тэгэл хүүхдүүд хамгийн ард сургууль унтчих л гэдэг шүү. Ер нь дадлага талд ороод л их зүгээр. Ер нь л амар сонирхолгүй тал руу шүү. Тэгэхээр өнөөдөр ямар ус хөгжт юм бэ? Ямар ус одоо эдийн засгийн хараат ус хүчрэх болд юм бэ гэж судлаад үзэхэр яаралтай тэр асуудлуудаа цаг хугацаанд нь шийдээд чухал асуудлуудаа эрдэмтэн мэрэгд төр засгийн тэргүүд нь одоо санаа ухаанаа чилээж тэн дээрээ ажилласан хөгжт юм байна. Энэ чухал асуудал гэдэгт аливаа улсад бол улс орон болгонд адилхан байдаг юм. Сингапурыг бид нар судлаа, өмнө солонгосыг судлаа, Чилийг судлаа, Америкийг судлаа, Японыг судлаа. Энэ бол боловсрал байт юм байна. Эрүүл мэнд байт юм байна. Санхүүгийн зах зээл байт юм байна. Нийгмийн халамжийн тогтолцоо байт юм байна. Жижиг дунд бизнесийг яаж хөгжүүлэх үүд асуудал байт юм байна. Хамгийн чухал нь мэдээж улс орны вижн буюу алсын хараа байт юм байна. 2030 онд Монгол улс хаана байх юм? 2050 онд Монгол хүүхэд дэлхийн түвшинд хаана байх юм бэ гэдгийг бид өнөөдөр ярихгүй бол 2030-2050 он болоход Монгол улс үнэхээр дэндүү хоцрогдсон, цаг алдсан, дахиад хязээт сэрэгхээргүй болсон
тийм байх өнөөдөр магадлал бол байна. Гэтэл Монгол улс 2030 онд дэлхийд тэргүүлэх ямар ч одоо энэ хоёр ордтой бол хамаагүй юм шүү гэдэг бол бид нэвтрүүлгээр харуулхыг зорж байгаа. А 9 сараас бол бидний нэвтрүүлгийн 2 дугаар раунд буюу 2 дугаар хэсэг бол эхлэнэ. Энэ дээр манай үзэгчид одоо илүү одоо анхаарлаа төвлөрүүлж санаа оноогоо солилцож бидэнтэй хамтран ажилласаа гэж хүсэж байна. Бид бол яаралтай биш чухал асуудлуудыг онцлох болно.